ээжээ та хүүдээ омддог үстэй. Хөөч нь уул өргөж таныхан ачийг хариулах урт холын бодлын тэнд дараатай л явдаг шүү дээ. Үрээс нойрч нь хармалхтан өрхөндөө төрүүлж үдшийн галаас хазрын нөмөртөн тулгамдан өртөж гадаа гэртийн хооронд гарын хариу бариул болж л байна л да ээж. Гэлээч жимэн та гарынхаа дэргэд гар нүднийхэн дэргэд нүд байлах гэж намайг төрүүлээгүй болохоор ухаанаасаа ухаан төрүүлсэн болохоор урт холын бодол минь толгоны захаас хол байдаг юм ээж. Ээж нэг л өдөр зайшин ханхайж нэгний өглөө хацар эзгүүрнэ гэж бодож чаддаггүй дээ. Үрийнхээ нүдэнд их хөтөлж үлгсэн мэмэн ширгсэн гэж бодож чаддаггүй дээ. Буянтай таныхан ачиг би буцах гişний бэлгийн харв шиг яараагүй дээ. Алдсан байж мэднэ. Гэлээч миний ижи та хүүдэн битгий гомдоорой. Хөөч нь өөдөр гэж таныхан ачийг хариулах урт холын бодлын тэнд дараатай яваа шүү. Санаанаасаа ижи төрдгийг сайхан таныхан ачийг бодсоор яваад л өтлөн шүү дээ. Өвгөн шүү дээ. Би шүлгийг дадавар годоос 30 жилийн өмнө бичсэн юм одоо. Гэхдээ яг зүгээр ингэдэг юм манайхан хүмүүс болохоор тэр одоо өдийн насндаа миний ээж аав аль нь бол нөгөө ижи аав чи хатуу жам гэдэг шүү дээ. Хатууж орчлонгийн хатуу жамаар бол бурхны оронд байж байгаа л да. Ижи аавгаа алд нэг зовлон биш хатуу жам юм гэдэг. Их хатуу жам л юм гэсэн. Тэгээ бүр 30 хэдэн жилийн өмнө анх зохиосон юм. Тэр миний ээж амьд байсан. Тэгээ хүмүүс бодохдоо ижигээ дурсган зориулаад зохиосон гэж боддоггүй юм. Зүгээр нэг ороо ингэ сууж байгаа ээж минь бүртгнөөд байхад би нэг бодсон юм. За хүн нэг ижигээ их л ачийг хариулах юмс гэж бодох юм да. Тэгээд өстө нэг уул өргөөч бол ижийнхээ ачийг хариулах юм да гэж бодох юм да гэж дотроо бодсноо. Тэр шөндөөн бодоод бичсэн. Ганцхан миний зүгээр бодсон юм бол их хүн гарынхаа дэрэг гар нүднийхэн дэргэд нүд байлах гэж үл төрүүлдэг. Ухаанаасаа ухаан төрүүлдэг болохоор урт холын болд үрийн санаа хол байдаг. Би зүгээр энэ шүлгийнх нэг мөрөнд их дуртай л да. Нэг л өдөр зайчин ханхайж нэгний өглөө хацрын эзгүүрнэ гэж бодож чаддгүй дээ. Үрийнхээ нүдэнд их хөтөлж үлгсэн мэмэн ширгсэн гэж бодож чаддаггүй дээ би таны ачийг хариулж чадаагүй гэж. Үнэн. Хизээж хинч ижи нэг өдөр яваад байгаа нэг хинч бодож чаддаггүй. Тэр бодож чаддаггүй бүр бодох байтугай. Мөнхийн юм шиг санагдав. Хоёрдугаар үлгсэн мэмэн ширгсэн гэж боддоггүй ижийн сөхч мөнхийн байдаг байхгүй. Тэндэн тайтгараад ижи мөнгө гэж боддог учраас л хайхрамжгүй юм уу ээжтэй ачийг хариулаагүй ч юм уу тэгж боддог учраас орчлонгийн өөрийнх нь үнэн байхгүй. Тэгээс хүмүүн муудаа хүүн муудаа тэгээд ижиг ачийг хариулахгүй та биш юм. Зөвөө хизээ миний ижи одоо миний нүдэнд миний ижи өтөлтгөл байсан шүү дээ. 80 хүрчээд байхад л одоо намайг 3 дугаар ангид ийм л хүн байсан юм шиг санагдаад мөнхийн байх юм шиг санагдаад. Тэгээ миний ижи хөхөнсөө мөнхийн одоо сээжинд нь байгаа гэж бодоход хүн ерөөсөө бодод тайтах мөнхийн тайтгарал байдаг ш ижи дэрэгд байна. Тэг хүмүүс тэгдгийн би тэгж ижигээ гомдоолоо тэгж ижигээ баярлуулаагүй ингэсэн бодоо ижиг ингэж гомдоос үгүй тийм байхгүй. Би шүлгээр байхгүй шүү чи. Чамд ямар ч буруу байхгүй. Ягаад гэвэл үрийнхээс л ижи мөнгө байдаг учраас байх юм шиг боддог. Өөр хүнийг бол бодож надад тусалж ижи туслаа зөхөн шиг. Тийм учраас мөнхийн юмны өмнө л халгалах хэрэггүй гэсэн шүү. Ерөөсөө тийм шүү дээ. Би л одоо ижигээ гомдоосон байх тэгсэн мах ерөөсөө боддоггүй шүү.
төрийн шүлгэнд байдаг. Тэгээ хүний их бол гуйлагчин байсан дүрээ хайрлана гэж. Тэрнтэй адилхан эхийгийн гомдоосон ижийн ачийг хариулж чадсангүй гэж бодлоо бүхэн арих хэвээр. Ямар ч юм ижийг гомдоогоогүй шүү дээ. Миний дууны шүлгэнд байдаг та нарыг мэднэ. Тэгээ бижигийн баярлуулсан гэж жавхлан дуулдаг дуу байдаг шүү дээ. Энэ хорвоод ижигийн баярлуулсан. Яг гэвэл тэр бүсгүйг очлон болгосон хорвоо болсон. Энэ хорвоо чадсан бол би ижигээл баярлуулж чадсан. ертөнц болгосон ижигээд тэнтэй л адилхан. Ерөөсөө их үрийн харилцаанд тэр гонхрал байж болохгүй. Ерөөсөө хинч хизээж бижигээ гомдооцсон бол бити бодорой. Чи ижигээ баярлуулсан. Орсон ганцхан чиний чадсан ганцхан ажлууд ижигээл баярлуулсан. Юу үрэн болж даяасдаг байхгүй. Им их тайтгарлын шүлгэлтэй.